Өглөөний мэдээ зочны цагаар үргэлжилж байна. Хангар төтөд сэтгүүлч Ариун бол зочинтай ярилцсан. Өглөөний мэдээ хангар дэсдүүдээс үргэлжилж байна. За маргааш олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр тохино. За энэ үеэр бас мянган ээжийн баяр дарга хэмжээг зохион байгуулах юм а. За яг энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа 10 дахь жилдээ санаачилсан зохион байгуулж байгаа алдарт их хотонтой ээжүүдийн холбооны тэргүүн Мөнх Туяатай дэсдүүдэд ярилцах гэж байна. Танд энэ өглөөний мэдээ төргий. За өглөөний мэдээ төргий. Тэгэхээр 10 дахь жилдээ бас энэ дарга хэмжээг зохион байгуулах гэж байна. Ер нь өмнөх жилүүдийнхээс харьцуулбал энэ оных бас ямархуу донтлогтой жил болох юм байна. Ер нь бол 21 аймгийн ээжүүдийн төлөөлөл ирж энэ одоо бас баярт оролцдог байгаа шүү дээ. Тэг, ер нь бол жил болгон бол 21 аймаг 9 дүүргээс бол ээжээр очиж оролцдог. Жилдээ бол нэг 1000-аад ээж одоо хүрэн чуулдаг. Тий. Тэг, энэ жилийн онцлог гэх юм бол яг хаа бид нар бол 10 дахь жилдээ чуулах гэж байна. Тэг, жил болгон бол 3 сарын 8 буюу олон улсын эмэгтэйчүүдийн одоо эрхийг хамгаалах өдөр одоо чуулж нийгэмд одоо ямар асуудал тулгамдж байна, нийгмийг одоо бүрдүүлж байгаа өрх гэрт ямар асуудал байна, өрх гэрийн одоо нэг баг нулсан эжийн нарт эмэгтэйчүүдэд ямар асуудал байна вэ гэдэг энэ асуудлыг бол ярьж чуулдаг юм байгаа. Тэгээд энэ жилийнх бол 10 жил болж байгаагийн хувьд бол үнэхээр одоо ингээд бид нар жил болгон чуулаад одоо олон асуудлуудыг хүндэж ярьдаг тийм ээ. Жишээ нь одоо жил болгон бол бид нар нэг өрөө төвшүүлээд одоо чуулдаг юм тэ одоо оюунлаг монгол хүн бай, эрүүл монгол хүн бай гэх мэтчлэн гэх. Энэ жилийн маань одоо гол одоо өөрсдийнхөө хандлагыг чиглүүлж байгаа зүйл бол эрүүл монгол хүн тийм ээ. Ер нь бол одоо олон ээжүүд суугаал ингээд олон хүүхд төрүүлсэн хүмүүс суугаал ер нь юу ярьдаг юм болоо гэж боддог. Яагаад энэ олон хүүхд төрүүлсэн ээжээ нарт ач холбогдлого өгдөг юм бэ гэж одоо хүмүүс гайхаж магадгүй. Тэгвэл олон одоо иргэн төрүүлж өсгөж хүмүүжүүлнэ гэдэг бол Монгол улсын үндэсний аюулгүй байдлын нэгэн том одоо чухал асуудал болох тийм ээ. Монголын хүн ам удмын сангийн асуудлын энэ цаана одоо оршиж байдаг учраас асар том одоо ач холбогдолтой юм аа. Улс оронд юу чухал юм? Хүн чухал тийм ээ. Энэ хүнийг хэн төрүүлдэг? Эжинер төрүүлдэг. Энэ хүнийг хэн хүмүүжүүлдэг? Эжинер хүмүүжүүлдэг. Энэ өсгөж төрүүлж хүмүүжүүлсэн энэ иргэд маань Монгол улсын ирээдүйг авч явдаг. Энэ утгаар бол маш их том ач холбогдолтой ийм одоо арга хэмжээ болдог, ийм одоо байгуулга юм аа гэж ойлгож байна. Мөнхөө ээжийн баярт дандаа одонтой ээжүүд оролцдог тийм ээ. Тэгнь тий. Алдартгийн одонтой, 1 2 дугаар зэргийн одонтой ээжийн нэр шаардсан. Өсөн хэмжээнд одонтой ээжүүд хэр болон байна. За нөгөө төгөр залуу одонтой ээжүүд юм сүүлийн үед хэрэг өсөж байна. Ер нь өнөөдрийн одоо статистикээр харахад бол 275 мянган ээж байна гэсэн ийм одоо тоо байдаг. За сүүлийн үед бол одоо бас төр улсаас төр засгаас бол олон хөвг төрүүлж байгаа ээж нарыг дэмжиж байгаа энэ бодлого их нэмэгдэж байгаа, сайжирч байгаа учраас бол залуу одонтой ээжүүд бол нэмэгдэж байна гэж хэлж болно. Тийм. Ямар дэмжлэг байна гэдгийг юм бол ер нь энэ саяа хэлсэн зэрэг олон иргэн төрүүлж өсгөөд байгаа ээж нарыг яаж дэмжиж эхэлсэн гэхээр 1957 оноос эхлээд ард их хурлын хэрэгжүүлэгчдийн одоо зарилэг гарч эхний одоо алдарч ихе одон гэдэг одон бол гардуулж байсан ийм түүхтэй байдаг. Тэгээ өнөөдөр бол эжинерт бол мөнгөнд тэтгэмж олгож байна. Хүүхэд гаргахад нь одоо 4 хүүхэд гаргахад нь одоо 2 дугаар зэрэг одон гэж байна. 6 хүүхэд гаргахад нь одоо 1-р зэрэг одон өгөж бас хөнгөвчлж байна гэж хэлж болно. Өнөөдөр бол 8 хүүхэд гаргаж байгаа эжинер бол цөөн байна шүү дээ. Гэхдээ бид нар бол монголчууд олоолаа болмор байна. Олоолаа болж аж улс орныгаа хөгжүүлмээр байна. Тэгээ энэ хөгжилд энэ том зорилгод маань хувь нэмэр харуулж байгаа нийгмийн нэгэн том одоо эс болсон олон хөх төрүүлж байгаа эжнэрийг дэмжигэл ийм л одоо зорилготой байгуулга үйл ажиллагаа юм. Биднэрийн ээж аавыг одоо жоохон багч гэдэг юм уу те бас 7 8 хөхтэй айл ийм баг том гэж явдаг байсан шүү дээ. Тэгээ одоо бас хайрцангуй бас арай дээр үеийнхийг бодвол бас арай жоохон цөөрсөн байна л да. Тийм учраас л одоо тэр нэг одон өгөх болцдыг бол одоо наашлуулж шít те. 6 хүүхэд 4 хүүхэд болгож таашлуулсан. Ер нь одоо юу гэдгийг те одоо олон хүүхэдтэй хүүхэд төрүүлээд бас ингээд аливаа янз янзын зүйлээс хоцрохол байх л да бас гэрт нь харж хүмүүжүүлэн бас аль эсвэл одоо давхар ажиллаа хийгээд явах уч гэдэг юм. Яг энэ үеэр бас тэдгээр одоо ихчүүдэд чиглэлсэн ямар ажлыг хийж байна тавс. Танаа байгууллаа. Тий, ер нь одоо бид нарыг хүүхэд байхтаа л эжинер маань хүүхдээ гаргачихад одоо 45 хоног болоод ажилдаа орчдөг байсан тийм ээ. Тэгээд ажиллаа хийн. Олон хүүхэд одоо төрүүлж өсгсөн байна. Тэгээд ер нь энэ санаа анх яаж гарсан юм бэ гэхээр намайг улсын хурлын гишүүн байхад 2007 онд би иргэд сонгогчтойгоо уулзаад ингээд явж байхад бол Хинтээ аймгийн нэгэн өндөр настай ээж хэлсэн юм.
Би бол одоо улсад 25 жил ажилласан. 9 хүүхэд одоо Монголын төрд төрүүлж өсгөж өссөн. Тэгээ өнөөдөр бол би зөвхөн тэтгэврийнхэн одоо хэдэн дүргээ амьдэрч байна. Энэ маань одоо амьдралд маань хүрэлцэхгүй байна. Дэмжээч гэсэн ийм сандыг хэлсэн юм байна. Тэгээд тухайн үед бол улсын хурал дээр болол нийгмийн талын одоо хуйлууд дээр өөрчлөлт орулж нэг генерт болж ил болгон мөнгөнд тэтгэмж олгоод ийм одоо хууль анх одоо гарч ирсэн юм байна. Тэгэхээр энэ ээжийн хэлснээс ингээд харахад бол эжинор бол улстайч ажилладаг, улс орныг бүтээн байгуулахад гар бие оролцож байд. Тэрний хажуугар улс орны ирээдүй болсон үр хүүхдүүдийг ингээд төрүүлж өсгсөн мөртлөө багахан хэмжээний тэтгэр аваад ингээд гэртээ сууж байна гэсэн ийм ойлголт төрж. Тийм учраас манай байгууллагын хийж байгаа нэг ажил гэх юм бол ингээд гавьяаныхаа амралтанд суудсан эжинерийг бас тийм ээ тухайн салбарт ажиллаж байхад нь хийжсэн, байгуулж ирсэн энэ гавьяагийн буцааж үнэлүүлэх тийм ээ төр засгаас үнэлүүлэх ийм ажлыг бол бас давхар зохион байгуулдаг. Ер нь одоо яг одонтой ээжүүдийн мөнгийг өгч эхэлсэн байгаа юм энэ жил юм. Ер нь бол одоо энэ засгийн газар бол Мартин 8-ны өмнөхнөөс өгөөд бас нэг Мартин 8-на санаа зовлтгүй бол тэмдэглэхэд нас тусдсан бололгүй шүү. Мартин 8-ны өмнөхөнтэй боيو одоо өнгөрсөн 5 дахь өдрөөс эхлээд алдарцгийн одонтой ээжүүдийн тэтгэмжийг бол олгож эхэлдэг сонссон. Ер нь бол жил бүр бас ингээд төсөв цугулж байгаа мөнгө нь бол ихсэж явж байгаа л хөө. Ер нь одонтой ээжүүдийн тоо жил ирэх бүр ер нь дунджаар хичнээнэр нэмэгдсэн юм лээ. А ер нь бол нэмэгдэж байгаа статистик байдаг. Жишээ нь бол одоо энэ 2016 оны төсөвт бол алдартхи одонтой ээжүүдэд олох мөнгөнд тэтгэмж бол 25.6 тэрбум төгрөг удаа суусан байгаа. Тэгэхээр бол сүүлийн 10 энэ хууль гарч хэрэгжиж эхэлснээс хойш бол 10 жил болж байна. Тэгэд энэ хугацаанд бол энэ олон хөх төрүүлж өсгсөн эжинерийг дэмжиж одоо яг үндэнд харагдаж гарт баригдахын дэмжлэг бол мөнгөнд үнгээр бол 200 гаруй тэрбум төгрөгийг бол олгосон байдаг. Гүрэн бас таныг яриад хүн ам зүй удмын сан гэж ярихаар бас бодож байлаа. Одоо ардчлал шилжихээс өмнөх хүн ам зүй удмын сан өнөөдрийнхтэй ер нь харьцуулбал яг ямар хөө байдалтай байна? За яг удмын сан гэж тий хүн ам удмын сан гэж одоо үндсний айлгой байдлын нэг зүйл гэж хэллээ шүү дээ. Хүн ам гэж бол биднэрт ойлгомжтой тий. Хүн амын тоо бол бид өнөөдөр 3 сая боллоо гэж бид нар баяр хийж байгаа. А удмын сан гэдэг хэрэг тий Монгол удам, Монгол ген а эрүүл байх, чанартай байх энэ зүйл дээр одоо бас том ач холбогдлогч байгаа байхгүй. Тэгээ энэ хин хамгийн их үүрэгтэй юм бэхэр тэр хүүхдийг төрүүлж, тээж, төрүүлж өсгөж байгаа эжинерт бол их чухал байгаа. Тэр энэ эжинерийг дэмжих бодлого бол одоо онц чухал байх хэвээр. Эний үрдүнд бол тэр Монгол удмын сан бол одоо чанартай байх энэ ач холбогдол байгаа маа. Тэгээ чанартай, удам чанартай байх гэдэг чинь юу ч Монгол хүний те цус ген, Монгол хүний бие эрүүл байх, эрүүл сэтгэн бодох, тийм ээ, эрүүл бие бэлдэртэй байх энэ зүйлийг л яриад байгаа юм шүү дээ. Тэгээ сүүлийн үед бол яг хаас энэ бидний идэж ууж байгаа асуудал хүн соол бол тэр урд дээр үеихэд бодвол арай ондоо байна. Бидний хүрээлэн байгаа орчин бол одоо өөр байна. Хотчлт одоо том болж байна. Хотод амьдарч байгаа хүмүүсийн тоолон болж байгаас та ингээ харьцуулаад харахад бол бас хүн амын эрүүл мэндийн асуудал бол бас ярих зүйлүүд бол байж л байгаа. За баярлалаа танд. Маргааш олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр болж танд бас урьдчилаад бас баяр хүргэе гэж бодлоо. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр хангалттай студид за алдарт их одонтой ээжүүдийн холбооны тэргүүн мөнх туя оролцлоо. За маргааш мянган ээжийн баяр болох ч байгаа учраас энтэй холбоотой мэдээллийг үзэгч та бүхэндээ хүргэлээ. За маргааш дараа уулзлаа. Түр баяр та үзэгчтэй.